За, сайн байцгаана уу хүндэт үзэгчид ээ. 20 бичлэг хийгээгүй маань. Өнөөдөр нэг бичлэг хийж. Тэгш би бас нэг Roblox аккаунт буулгах. За, орчлоо. Өнөөдөр хэдүүлээ Grow a Garden тоглоно. Дараа нь Slap 5 тоглож магадгүй. Update 12 цагийн дараа гарах юм байна. За, миний гаргадаг нэг юм миний мөнгө 1200, миний энэ болохоор нэг нэг honey bee зүгээр энгийн bee тэнгуутаа box red box лөө тийм. За, хэдүүл зүгээр өнөөдөр яах вэ гэхээр shit, би нээрээ та хэдэд нэг зүйл харуулъя. Би энэ дээрээс хөөрхөн бас obby хийсэн байгаа. Баахан мөнгө уул нь бол 1 сая үгүй 1 тэрбум 600 сая лөө байж байсан одоо тэгээд миний мөнгө болохоор shit. Fuck. Үзэлгүй. Энэ бол obby-гийн эхний хэсэг. Тэгээд энэгээр авирах байгаа. Obby гэдэг бас хэцүү юм билээ. За, авираад гарч ирсэн. Энэ бол хамгийн хэцүү даваа. Би өөрөө хийсэн болохоор бол чадж байгаа. Хөөрхөн бас чадаад байгаа. Э shit. Маш. Би энэ чинь бол pepper тэрсэн байгаа. Pepper өөрөө би бүр 2-3 цаг нэг бүр тоглож ич бүр яа бүр ээгүй хүлээсэн шүү дээ. Тэгээ бүр өдөр болгон нөгөө нэг pep одоо pepper-ийг хүлээн гэж худлаа хөө. Нобыгаа тахад үргэлжлүүлдэг нэг бичлэг хийж байна. Тэгээ Ноби за. Юу бомба хэрэггүй. Биш. Энд наа чамаар би чамаар юм авсан шүү дээ. Cool down болоогүй юм шиг байна. Чамд байна. Хэдүүл зэ нэг газаа үзэх үү? Хэдүүл зэ газаа үзэх үү? Тэг газаа. За, газаа үзье. Зээлээ. Гэхдээ миний мөнгө яагаад ч 1 тэрбум 243 сая. Яагаад гэвэл өмнө надад нэг хүн жимс өгсөн, тэрийг нь зараад 500 сая болсон. Яг эхэлж байхад нөгөө нэг Grow a Garden яг тоглож эхлээд нөгөө нэг 20 20 ингээд нөгөө нэг мөнгөөр эхэлдэг шүү дээ. Тэрэн дээр ингээд лов авах гэж байсан чинь нэг хүн надтай зөв нэг хүн андуураад тэгээд надад өгсөн. Тэгээд 500 сая. Тэгээд тэр үед хийдэн дээр нөгөө нэг юу лээ харагдах нэг байн stack seed гээд тэгээд тэрийг нь аваад ийшээ ингээд тавьсан. Тэрийг ингээд нөгөө байж зарсаар аваад бараг 2 сар өнгөрөөд тэгээд ингээд 1 сая 2 600 сая юм уу? 1 сая 600 сая юм уу? Тийм болсон. 1 тэрбум 600 сая.. Тэгээ би Opening стул-ыг яаж авъя даа гэсэн. Оо shit. Opening стул-ыг яаж авъя даа гэсэн чинь худлаа. Тэгвэл би зүгээр худлаа таамаг үсгэж юм байл. Obby хийдэг бол хамгийн амархан зүйл юм шиг үлээ. Тэгээ obby мөнгө нь байхгүй бол мөнгө нь байвал хийж болно за юу. Мөнгө нь байхгүй байвал хийж болохгүй. Grow a Garden нэр болно л. Яа зүйлэг. Grow a Garden нэр бол нөгөө нэг яадаг. Дуусна гэж байхгүй. Update-ийг хүлээгээл шинэ зүйл яриад л шүү дээ. Одоо би удахгүй Moon Blossom нөгөө нэг Moon Blossom тэгээд нөгөө Flower лөө Blossom oh shit. Тэрийг дахиж үзнэ. Хэл оруулалтууд нь. Oh shit. Fuck. Та болж байгаа надад subscribe дараагүй бол өнгөд байгаарай. Та надад subscribe өгөхгүй бол би бичлэг хийх ямар ч сонирхолгүй болдог. Тий. Э fuck яаж гаръя та? What the fuck? Каку. Аку oh fuck. Зэлээ. Миний амьдтай гэх юм бол ийм байна. Э fuck. Алт ургаж байна. Сацтай маа. Мангогоо авах. Хоёрхон манго болсон байна. Амьтад манай амьтад жоохон өлссөн байна. За жи. Дүүрэн болчлоо. Тэр газар заръя даа. Алт нь болоогүй байна. За бид нар өөрчлөгдлөө гинэ. Би Ember Lead-ийг л авмаар. Coconut. Наа. Ember Lily-г авчвал би баяжих төвшөндөө ингэ хүрэх гээд байна. Хороороо биш. 181 мянга. Зүгийг нь хүмүүст бэлгэдэж тийм лүү. Нэртэй би дахиад нэг зүг нь өгсөн. Тэр Fox-ыг зараад одоо энийг нээд юм уу? Энийг нээгээд муу зүйл гарч ирвэл тэр Fox-ыг зарна. Үгүй. Энийг нээгээд тэр муу зүйл гарч ирвэл тэрийг нь зараад. Е. Зүгээр тэгье. Яа, надад ерөөсөө хооны алга. Ялангуяа хооны жимс ч алга. Тэгээ эндээс нэг жимс бууж үзсэн юм уу? Үздэг юм уу? Кукул хийх бах та тий. Одоо тэгэж их төлөөд гараа босоохгүй. Одоо нэг 400 юм уу? 500 Robux байгаа бах та. What the fuck? What the fuck? Би ч энэ одоо яа what the fuck are you, baby? Зэла. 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 За, Grow Garden болов да.. Автобус нь би албаар тариагүй. Миний нэг inventory-г зээг дүүргэсэн болохоор би тариа тэгээ буцаа устгасан. Тийм. Пепперүүдээ бид том болох аргыг мэднэ л дээ. Гэхдээ нөхцөл байдал нь болохгүй байна л даа. 20 өдөр тэгж бараг. Би миний таамаглал, та нарын таамаглалыг бол мэдэхгүй. Чи надад хэрэггүй. Энэ бас зээл. Зээл гэж. Coconut тарчдсан юм уу зүслээ яах вэ? Надад ийм зүрх байна. Зүрх нь ерөөсөө дуусахгүй. Ингээд 60 удаа ингээд зүрх нэг инвентарийгоо ингээд зарж штэ дөнгөж бүцэл ингээ алга болчтой штэ. Тэднийгээ зарахгүй тулд ингээд муудгаад мууддаг ч гэх юм үгүй гэсэн юм шиг мэдхийг мэдэв гэсэн үг. Миний quest. Гурван дараа тэнгүүт хэдэн төгрөг өгөх юм? Яа, хоёр seed байна. За больё. За эхлээд энэ seed-ийг хүлээх. Ямтаж эмбл илээж байгаа юм билүү? Хэн мэдлээ? Цул байн stack гэж байх юм билүү? Манго ч байх юм билүү? Хэн мэдлээ? Тэ? За жоох хүлээч. 6 5 4 3 2 1 Бүм. Йоо shit, эмбл алга. Манго ч алга. Аа бомба. Аа болооч дээ. Яа. Зэн гобойгоо нэг жоо хийж. Oh fuck. Яг 6 сарын 9-нд миний төрсөн өдөр болсон. Тийм, миний төрсөн өдөр нэг юу манай YouTube дэмждэг сувгийн найз нь орж ирсэн. Дараа жилийн өдрөөр бас уурна. За ингэж л очт юм бич. За яах вэ? Би чаддсан юм уу? За би чадчихлаа. За энэ удаагийнхаа бичлэгийг дуусгая. Bye.